ерөнхий прокурор авилах албан тушаалтай холбоотой байж болцсошгүй 23 хэргийг шалгуулахаар хандсан. За энэ хугацаанд улсад учирсан хохирлоос тэр бум төгөргийг нөхөн төлүүлсэн байна. Төрд учирсан хохирлыг арилгах албач байгуулагджээ. Бид нар 2019 оны Улсын хурлын гишүүн Оюу Эрдэнэ Нямбаатар Батзанд Молднаар жил гарын өмнө улсын ерөнхий прокурорыг томилогдоход авилах албан тушаалтын холбоотой хэрэгүүдийг шалгуулахар хандсан. Эдгээр 23 хэрэг 40 болж задарч шалгалтын ажил үргэлжилж байгаа юм байна. Мөн үүнээс 14 хэрэг нь шүүхэд шилжиж зарим нь шийдэгдсэн байна. Өөрөөр хэлбэл жил гарын хугацаанд нөхцөл байдал өөрчлөгдөж үр дүнч гарсан гэж үзэж байна. Тухайлбал тодорхой төрлийн хэрэгүүд маань 5 хэрэг 6 хэрэг болж бас задарч ингээд шалгалтын ажлууд хийгдэж байгаа юм байна. Зарим нь шийдвэрлэгдээд байна. Тухайлах юм бол Шинжаан Шимпантай холбоотой хэрэг шийдвэрлэгдээд хохирол нөхөн төлөлд хийгдэж дууссан байна. Хохирлын асуудал 5 толгоон бүлэг орд газраас нүүрс 368 мянган тонн нүүрс хулгайд алдагдсантай холбоотой хэрэг шинжээчийн дүгнэлтэд хүлээгээд хэрэг хүртэлтийн шатанда байж байгаа шээтэй. Монгол улсын шүүх хууль хяналтын байгууллага шударгаар ажиллах ёстой, хэн нэгний хэлсээр ял шийтгэж болохгүй. Мөн хэн нэгэн ял завшиж болохгүй гэдгийг улсын хурлын гишүүн Оюу Эрдэнэ хэлж байна. Цаашдаа ч улс төрийн хүрээнд шийдвэрлэх асуудал байгааг хүндсэн юм. Саяхныг болтол Монгол улсын төрийн гурван өндөрлөг хууль хяналтын байгууллагаасаа эмээж нүүгэрлэл биднийг тагнаж чагнаж байна гэж ботсон учраас хоорондоо бичгээр харилцажсэн аюулгүйн зөвлөлийн хурлыг би бас тодорхой санаж байна. Нам дамнсан энэ одоо бүлгэлэл бидний томьёолгоор одоо манан гэж яриад байгаа энэ бүлгэлэл үнэхээр бодиттой юм байна гэдгийг бол одоо сүүлийн нэг жилийн хугацаанд засгийн газрын хэрэглэх гадрын дараагаар ажиллах үедээ л дэндүү сайн ойлгож авлаа. 60 тэрбумын асуудал гээд бөө юм болж одоо ингээд шүүхээр шийдэгдэж явж байна. Гэтэл дахиад 100 сая асуудал гарч ирлээ. Дахиад энэ 100 сая асуудал юу вэ гэхээр дахиад төрийн одоо хууль бусаар авах имэл зүйл гэж үцгээс өөр аргагүй. Би зөвхөн уус төрчихж байгаа зүйл биш. Өөрийнхөө нам дотор энийг ярьсан хүн энэ асуудлыг би зөвхөн ингээд орхиж болохгүй л гэж бас бодож байгаа. Соднам даржаа чимгийн нарыг ирүүдэн шүүж ял тулгасан гэх асуудал хөндөгдөж ирсэн. Энэ асуудалтай холбогдвол 8 этгээдтэй холбогдох хэрэг Төв аймгийн шүүхэд очоод 8 сар гацчихад байгааг гишүүн Батзандан хэлж байна. Яг өнөөдөр Төв аймгийн шүүх хуралдаанаа 5 сарын 20-нд албан ёсоор зарласан байна. Төрийн банкнаас 20 тэрбумыг хууль бусаар авсан нөхдүүд 20 тэрбумаа төрийн банкнд буцааж хийж улсын хохирлгүй болгосон гэдэг бас мэдээллийг өгч байна. Авилах албан тушаалтай холбоотой хэрэгүүд эхнээсээ шийдэгдэж байгааг гишүүн Оюун Эрдэнэ хэлж байна. Жастин Батхуугийн хэрэг шүүхэд шилжиж байгаа юм байна. 4-р сарын 17-ны өдөр бид хөтөлбөрийнхөө энэ хэсэгт шин төрлийн коронавирусны Монгол улсад туулаад олон улсад нөхцөл